Сайн уу найз? За юу вэ? Юмгүй дээ, чамаар юу байна? Юмгүй дээ. Чи шээр овоо гайгүй яваад байгаа юм лээ те. Гайгуулах шүү дээ. Чи ямар утастай галын нэрээ? 11-тэй байгаа шүү дээ. Ясаа. Чи 11 чи ямар өнгөтэй лээ? Голд өнгөтэй. Аа. Ясаа. Мэн чи хуучин утастай байгаа Samsung. Би уг Samsung барих амар дургүй. Би уул нь Samsung анх барих дуртай эс. Тэгээд одоо яриа болох ч байгаа. Яна. Тэгээд харин би маргааш шинэ утас авна. Хоо ямар гоё дээ. Чи утас солих болов уу? Би утас солих болоогүй. Саяхан утас солисон болохоор одоо солихгүй байх. Тэгээ утас солих гэж юм бол томоох утас авахгүй нэцдэг бүдэг. Чи энийг авах цаа. Аа 17. Пай. За за. Чи тэгвэл маргааш шинэ утас аваад ирээрэй за. За ой миний утас ямар өнгөтэй гэж бодож байна? Ямар өнгөтэй? Аа хөхөнгөтэй. Оо хөхөнгөтэй. Чамаар юу вэ? Өнгөтэй тийм. Хөхөнгө чи шинээр гарсан гэсэн. Уул нь сийлвэр надад гоё харагддаг ч гэсэн. Би Улбар сийлвэр шар нь уу? өнгөтэй. Сийлвэр. Цагаан сар. Пай. За за. Би Улбар шар чам. Маргааш чи шинэ утас аваад ирээрэй за. Харна. Хараарай. Гүвшээ. Харнаа за. За юу вэ наа? Ямгүй Чи утас дээ. авчирсан уу? Авчирсан. Хараа л та. Ээж хоёр надаа 17 авч өгнө гэсэн чинь жоон томдно гин. Тэгээ 17 авч өгөөгүй биш л дээ өгсөн. Ямар 17? Миний нь авч өгсөн. Харта. Энэ бол ингээд яг 17 шиг 3 камертай яг ийм Энэ яац, энэ яац. Энэ чинь 17 ийм байдаг өстэй. Идрэл юм ааш. Чи хөлтөлсөн биш үү? Хөлтуулаагүй. За би тайлбарлаад өгье. Энэ Миний үү? утсан битгий үр. Энэ үү? Энэ. Энэ үү? Энэ цагаан уу? Аа, дээд нь жоохон ингээд сонио харагдаад хаа ийм тогортой юм шиг. Урдлын энэ харъя да. Наалтан үгүй. Бэжи, бэжи. Би эхлээд тайлбарлал тээ. Тэгээ энэ шигтгэе ахгүй юу? Энэ шигтгэе. Тэгээд энийг би тайлбарлаад өгчий заяа. 17 шиг нэг ийм байдэн штэ. Энэ нь ингээд жоохон томдоод байна гээд тэгээд ингээд оронд нь ийм юм хийж гисэн байхгүй юу? Ингээд зөвхөн наадын утсан дээр байгаа. Өөр хэний ч утсан дээр байхгүй. Камер нь харъя л да. Бэжи, бэжи на гараа да. Чи хөлтөлсөн Би хөлтүүлээгүй. Энэ ингээд дуу гардыг. Зөвхөн миний утас. Энэ ивэж өгч да. Үгүй. Миний утас битээ өөр. Энэ чинь миний утас. Ядаж дураг авчдаг л. За Наа, наа, дарчи, наа, дарчи юм аа. За харъя да. Үгүй. Би анги групптэй тавьчихна. Мессенжер чи явуулчихна. Чи хөлтөлсөн байна. Үгүй ээ, би тавьчихна гэж юм. Би нэр шинэ утас авсан шүү. Харъя. Хар. Одоо харчи заяа. Би аваад ирээ за. За. Өөрийгөө юу бодсон. Миний утас хөлтүүлсэн байна гинэ. Балын авгаач. 20 Pro Max. Аа? iPhone 20 Pro Max. Би чиний ашиглаж байсан. Энэ одоо юм вэ? Би худлаа яриад байгаа наа чи 20 Pro Max биш вэ? Мөн хөө, бүүн хөө наа чи. Хардаа мөн. Наа чи миний хууч утастай л адилхан юм биш. Хөө үгүй энэ L-ийн L камертай юм iPhone 20 Pro Max ингээ гоё гэрэлтдэг. Чи худлаа холих юм авчаа надад атаарха. Өөй, би чиний шинэ утас чинь мдээгүй. Тэглээс энэ ингээ 17 байлаа гэхэд энэ яг адилхан 17 юм заяа. Хөө энэ 20 Pro Max. Холигтолчаа. Ээ бөө одоо. Үгүй би хөлтүүлээгүй. Энэ чинь миний утас хар яг зүг зүгээр камерыг харах юм уу? Дэлгэцэн харах юм уу? Харуулахгүй заяа. Ха чи худлаа холигтолчаа. Ээ бөө одоо холих холих харамтлаа, холих харамтлаа. Холих харамтлаа. Би чамд хийдэж дэлгэцэн харуулахгүй заяа зүгээр ингээ ширтээ дэлгэц. Хөөе би тоглосон. Би өөр утастай. Энэ утас чам би чамд дэлгэцэн харуулахгүй энэ 17 мөн байгаа сте. Дэлгэцийг харъя. Үгүй. Дэлгэцийг харъя. Үгүй. Дэлгэцийг харъя. Наа чи миний утас. Nokia идэв. Наа чи миний утас. Ий зовчтой Nokia ээ бөө. 17. Харалтаа зүгээр утсаас тий. Хар. Зовчтой Nokia. Би тоглосон. Би өөр утастай. Би танарт харуулъя. Харлаа 16 Pro. Би миний утастай гэж хэлсэн сая зүгээр тоглосон. Заяо. Саях чи манай бүр хөдөөний ахын байлдаг байсан. Нэг тийм хэрэггүй утас байсан юм заяа. Хаа. Жинхэнэ 16. Энэ бүр лицтэй байсан. Энэ 16-гийн хайрцаг нь. Чинь үү? Нэг сайн хараад ав. 16 мини гэдэг чинь ийм байд юм заяа. Би минийг барьдаг гэж хэлээстэй. Би зүгээр 17 барьмаар исэн. Та нар тоглох гэж тэгсэн юм заа юу чи. Миний тэгвэл 20 уултраа. Хаа 20 ультра гэж гараагүй. Гарцсан. Хар. Хар та? Ай би нэг хараа да. Мэ зураг дарж олон Facebook орно ажиллагаа хийвэ. Ой миний утас. Ой ёо. What's that? Би чамаар